эмсигийн үйлчлэх хөөрөн нөлөө бас нэлээ их байгаад байгаа. За шатаа удааш уулчсан байгаа. Дээрэс нь Firefly-ийн дэмжиг оруулаад байгаа. Insania өгсөн бол MC Expressive Fund өрчгсөн удаашад байгаа. Mickey-ийн хувьд дахин 3 дахь скил ашигла. Swarm хэрэгсэн анамшгүй байсан гэж сүүлчийн цохилтыг хэлсэн. Дээр 1-1. За доор хараа боссыг алах ордлого амжилттай болчоо да. Винха дүгэлтээ давшсан. Дүгэлтээр нь уса боломж байлаа байлаа. 13 дэм 10 дэмжиг цуглуулах хэвээр. 1000-1000 те 1000-1000 Монгол ер нь үзэж байгаа залуучууд маань тэгээ яг за дээгүр инсайныг дүгэлтээ давшсан. Корокид цохилтыг хийж байгаа. Дүгэлтээр дэмжиг цуглуулж чадаагүй дэж килэг авч чадсан. Килэ хэвээр 6-8 болж байна. Дээгүр адпостыг нэгма багийнхаа өөрийнхөө талдаа идэвхжүүлсэн бол доогор Outpost нь Liquid талдаа идэвхтэй байсан байна. Хоёрдоод хоёулаа 150 XP-г тус бүр дээр цуглуулж чадсан. За support-уудын level хараа хараахан 6 level хүрээгүй л явж байна да. За JH-ийн хувьд 6 level-тэй болчих юм бол бас их төвхтэй байх болно. За JH-ийг алах орлогыг хийсэн Koiko маш хүчтэй physical damage-уудыг зулцгнуудын хамтаар үзүүлээд JH-ийг гүйцээсэн. GH застан бид ашиглагдсан Miracle зосоочсон байгаа. Яа Koiko-гийн damage-уд амар байна амар байна. Арахгүй шүү дээ ингээд. Олны өрч бол оломгүй талаавад залуусаа. Боксэд ойрхон явж байгаа. Бэч асалтыг өдөрчүүлсэн. Коксер бариад авчихсан. Тайгагийн дараа Koroki-г Кокс руу оруулчихсан байгаа. Koroki өртөө damage-ийг авч байна. Dead Fact skill-ийг ашиглан цусаа нөгсөн бол DP-г өвдөгсөр системтэй Spreeper нэг Miracle дээр оруулаад алхахыг оролдож байгаа. Koroki TP-г сонголт хийсэн. Амжилттай гараад явсан. Vega-гийн тань дүгэл байгаа. Нэг батар дүгэлд авсан бол Miracle гүйцэж гэж байна. MC ороод ирчихсэн байх шүү дээ. За, Insaniac дүгэл дээр уцагшсан. Хүүхшэд хоёр батар дээр ороод ирчихсэн. Mickey дээр дэмжид орсоор байгаа. Mickey-гийн дараа цус төгөлтэй байгаад нь гараад явчихлаа. Vega MC болон JH нарыг устгасан. MC өлтөө ашигласан Mickey дээр дэмжид орж байгаа. За камер ямар амар удаа шилжиж байна. Mickey амжилттай устгасан. Хоёр багийн хоёулын дараа өргөжчихлөө. MC бол Vega нарыг Liquid-ийнхээ алжглаа. JH-ийг харин зогсоож харахад чадсангүй. За Koroki-г удаашлуулаад цохилтыг ингэж байна. Dust-ыг оруулсан энэ удаад. Koroki ингэж эндээс амьд гарах боломжгүй болж байна. 3-1. За Mickey дүүд айлтыг хийсэн. Tiger дүүдэд авчихсан байгаа. Тайгаг дүгэлтээр амжилттай устгасан. Хоёр батрыг холбочихсон. Хоёулын гасан цусыг нь сороод байна. Удаашуулд орж ирсэн. Боксигийн дэвсэлт MC лөө чиглэ. MC гүйцээсэн бол за Brood Mother-ыг хэм сайлбарч гисэн байгаа. Виха дөрөв годоос гарч чадахгүй нэ. Яг нь бол дэмжлэг ороод ирсэн бол дагивч боломжгүй байла, боломжгүй байла. За Liquid. За үргэлжлүүлэн BKB-г дараад Koroki-г алах орлогыг хийсэн. Koroki-г алчхаж байгаа юм байна. Godlike цуврал үргэлжилсээр Koiko 13.05 гэсэн үзүүлэлтэд явж байна шүү дээ. За Гурван Батар нэг мадлаас арай Smoke-д орчихсон явж байгаа юм байна. Bounty 25 дугаар минутанд ирээсээ цуглуулж чадсангүй. Бүх Bounty-г Liquid-ийн талд алдлаа. За ингэ л Liquid. За Vega-гийн хувьд хараа Insaniac дүгэл дээр алч чадсан. Бүх фазнууд утсан. MC Koiko базад авсан. Эжсэс нь эжсэг нь унгаачсан байгаа. Шууд сүгсэн, Fear төрчсөн. Koiko хэмэрлэл боломжгүй байгаа. BKB-гээ дараад өгчихлээ. Vega-гийн double kill. Маш том kill байла. 1086 gold-ыг олчихлоо. Stambit хэвлэж өгөхөөс өөр аргагүй байдал хүрсэн. JH-ийн хувьд хөөх shot бол хараахан байхгүй байгаа. За дахиад нь устсан Rocket Leader skill-ийн тусламжтайгаар Vision-тэй болоод мэдээллийг тодорхой хэмжээгээр аваад байсан. Гэхдээ гүйцэж чадаагүй. Хөөх shot 10 секундын дараагаар бэлэн болчих юм байна. За шууд өндөрлөг хэсэг лөө гарч ирэхээр шийдэж байна уу да. 50 секундын дараагаар Brood Mother төрнө. Vega инсэнэ дүүлдэд авсан бол Miracle руу Liquid багийнхан чиглэж байгаа. Xmelly инстэ Miracle дээр очсон байгаа. Miracle гүйцээсэн. За Tiger-ийн сөхөлд орж ирж байна. Vega-г нэмэлтээр за дүүлдэд авчглаа шүү дээ. Tiger. Wow! Хоёр үлт. Ямар гайхамшигтай тоглолт вэ? Аргагүй л Tiger маа. Tiger-ийн ерөөдөө
За рубикийг бол хүмүүс мэдж байгаа. Ялангуяа энигмагийн блэк холыг бол хүмүүс санаж байгаа. Пайголын том үлдэлтэй баатруудаар бас сайн тоглолдог. Тайдер скил хулгайлалтууд бол үнэхээр супер байлаа, супер байлаа. Миракл сөвчхөө тэгээд ямар нэг скил ашиглахгүйгээр явж исэн багтаа. За дахиад нь усурлаа, центритэй явж исэн байна. Центрит байгаа шүү. Дээрэс нь дастаа байсан байна аа. Өөрөс нь зүгээр ойртулсан. За Кураки эндээсээ ер нь амьд гарах боломжгүй дээ. Ер нь defensive blade нь дөрчихсөн. Дахиад үйлдэд ялчглаа тайга. 36 дэмэжтэй болчихлоо шүү дээ. Дэмжлэгүүд ирсэн байх шүү залуусаа. Та бүхэнд дуулгая. Гал баяр бас 50,000 төгрөгийг шилжүүлсэн байна. 10,000-аар аянд нэгсэн залуучууд олон байна. За жи шиг дүгэлтэ зогсоогоод авчихсан. Brood Mother төхөж орж байгаа. Инсаний буугаад ирчихсэн. Дүгэлтэр ялч чадаагүй дээр хийли гэж адсан. Жич 48 секундын дараагаар төрнө. За Мэкэй батсан үүдээч Телекэнс дөрчихлөө. За Мэкэй сөгсөн. Хангалттай дэмжиг учруулж чадаагүй. За Мэкэйгийн үед эксерсизм дуусах үед цусан дөв дүүрэн болно. Асуудал байхгүй ингээд Мэкэй БКП-г иргэсэн үлтэй задлчихсан. Маш том давуу тал Ликуди талд үүссэндээ өөрчлөлн доогор нь бүрчлэхээр шийдчихлээ. МС дээр байбек байхгүй юм байна. За доогор нь өөрчлөлн бүрчлэсээр хүүкшот Инсенел чиглэсэн Тайгагийн тариа хөнөө ирэхэд аварчгаж байна. Бокс зөрөө Динксүүдэ ороод ирсэн. Мэглиг станд орчихсан байхад дүгээр дэс осоочлоо. Бокс дээр дүгээр орч ирж байна. Бокс дээр ч болно. Боломжтой дэмж орсон гэж хангалттай. Уцгах чадах хэмжээний бол байсангүй. Нэг бай байк нэг матласаа хийгдэхтэй зэрэгцээд хоёр баатар нэмэлтээр унжглаа. Liquid багийнхан энэ тоглолтын дээр ялах нь ойлгомжтой болж ирж байна да. Вэхагийн хувьд бай байк бэлэн байгаа. Хоёр талаасаа центрийг үлчглээ. Protection tag зүг exorcism ашигласан. Sigma Boy-ийн smoke-ийг дарчихсан байгаад байгаа. MC нэг баатар руу өсөж орох зоригтой. Mekki-гийн flick-ийг ажилласан дүүдэ авчихсан байгаа. Mekki BKB-ийг дараад сөхөгдөж үлдсэн байна. MC өвчлөө Mekki-г амжилтаа устгаж чадсан. Koki-гийн BKB-д байгаа. За shoot Koki-г чиглэлд дайлт хийж байна. Boxy! Гурван баатар дээр. Станы уусан тайга! Дахин сөхөж байна шүү дээ. Юу болоод байна аа? Нэг маа ингэж хожигдчих байна. Liquid гайхалтай юм аа. Үнэхээр гоё тоглолт боллоо. За боксингийн дээрс Тайгагийн сүхэлт супер комбо. Тайга тайга. Юу ч ярих үлдээ. Эхний тоглолтын дээр Team Liquid Victory.